Юуны өмнө энэ засгийн газраасаа авч байгаа арга хэмжээ өөрөө яг хүндээ хүрэх, энэ өөрөө үрдэн хүрэх асуудал нэн чухал байна. Тийм учраас энэ хатуу хөл хорионы зэрэгцээ маш зөв мэдрэмжтэй зохион байгуулалт нэн чухал байгааг би бол анхааруулж хэлье гэж бодож байна. Өөрөө хэлбэл нэг эргэж ботсон шийдвэр аваад энэ өөрөө эрсдэл үүсгээл иргэдийг бухимдуулаад байгаа энэ юм дээр жишээлбэл одоо нийслэлийн улсын онцгой комисс ч гэсэн анхаарах хэрэгтэй байна. Тэгээ энэ зүйлийг бити гаргаачаа гэж хэлмээр байна. Хоёрт нь энэ гэр хорооллын айлуудад төлсний үн өсөж байна. Тэгэхээр төлсний үнийг нэг одоо бууруулах, дээрээс нь түгээлтээр онцгой анхаарал авах арга хэмжээ байна. Энэ дээр жишээ нь ямар зохицуулалт хийж байгаа вэ гэж нэгд асууя. Нүүрсний түгээлт нодингийн жишээн дагав бүгд явагдаж байгаа. Тэгээд нүүрсний үн өссөн явдал ерөөс огт байхгүй. А 5 толгой эрдэнэс 5 толгой төлж компани дээр үйлдвэрлэж гэсэн төлөвшнүүд бүх цэвүүд дээр 3750 төгрөгөөр очиж байгаа учраас энэ үнийн өсөлтийн талаар бол ямар нэгэн асуудал гарахгүй байгаа. Сандаг очир дараа хотлоо мэдээлэл өгөхгүй шүү. Жишээлбэл Чингэлтэй дүүргийн яг төлс түгээлтийн зарим газарт үн өссөн явдал байгаа. Би өөрөө ажлын албаныхантайгаа очиж үзээд өнгөрсөн жил өгчөөсөн нь өнөөдрийн үн хоёрт ялгаа зарим газрууд гарсан байна. Тэгэхээр тэгвэл газар дээрээ юм гоолоод байгааг анхаарч ажиллахыг танд сануулъя гэж би хэлмээр байна. Эргэж утсан шийдвэр бол ганцхан л асуудал дээр гараад байгаа маа. Энэ бол хатуу хөл хорионы дэглэм сахиулах хотын хөлгөөний хязгаарлалтан дээр л байгаа. Өөр улсын онцгой комисс, нийслэлийн онцгой комиссаас эргэж утсан шийдвэр нэг ч гаргаагүй. Энэ бол нийт гаргаж байгаа шийдвэрийн ганцхан одоо тохиол энэ юм дээр. Тэрний эрүүл мэндтэй холбоотой бусад одоо салбарын маш олон салбарт арга хэмжээнүүд авж байгаа. Хүнсний хангамжтай холбоотой жигдэг юм уу? Бүх орон нутгуудад авж байгаа хил гайлтай холбоотой гэдээ маш олон авж байгаа арга хэмжээнүүд дээр ямар нэгэн зүгээр хотын хөдөлгөөний хязгаарлалттай холбоотойгоор бол цаг үед нь уян хатан байдлаар бас зохицуултууд хийх иргэдийн ажил амьдралтай холбоотой хүнс бусад юмтай холбоотой байгаа учраас энэ дээр бас нааша шаашаа хязгаарлалтын зүйл дээр нийслэлийн онцгой комиссаас гарч байгаа. Гэхдээ улсын онцгой комисс дээр бид нар бас чиглэл юунад өгж ингэж ажиллаж байгаа маа. Бид түрүү хэлсэн энэ хувийн бид нар өдрө өдрөө нь хувь аваад тэр хувьдаа бариулах гэж ингэж явж байгаа учраас зарим нэг шийдвэрүүдийг араас нь ингэж гарч байгаа тохиолдол байгаа юм. Энд бол мэдээж бас авах арга хэмжээний хариуцлагууд байдаг. Тэгэхдээ тэр төлөвлөлтүүд амжилт дээр хүрэх үед бол бас зарим нь уян хатан шийдэх ийм зүйлүүд байгаа гэдэг бас та ойлгож авах аа гэж бодож байна.